Манай чанаа хулан байна. Mad Magazine-с өөрийнхөө амьдралын шилдэг 10 дууг танилцуулж байна. За, миний эхний дуу л Ed Sheeran-ийн Bad Habits. За, энэ дуу нь болохоо бас их учтай. Ер нь би яагаад ингэ дуу хөгжмийн дуртай вэ гэхээр яг тухайн дууг сонсохоор тэр үеийнхаа мэдрэмж, тэр үеийнхаа яг тэр memory руу яг ингээд буцаад яг очдөг юм шиг санагддаг. Тэгээд энэ дууг болохоор ийм жил Египтэд тэмцээнд оролцож байхдаа яг багийнхантайгаа цаг тэмцээн рүүгээ явж байхдаа автобуснаа амирг сонсдог байсан. Тэгээд одоо яг энэ дууг сонсонгоот яг тэр үеийн мэдрэмж, тэр үеийн догтлолууд тэмцээндээ яах бол гэсэн тэр сандрал яг тэр бас аз жаргал тэр бүх мэдрэмж мэдрэгдэг болохоор энэ дуу бол одоо яг 2021 оны summer song гэд миний амьдралд бол хатдаг болно. Conversations with a stranger, I barely know. Swearing this will be the last word I probably want. I got nothing left to lose or use or do my bad habits. It's a white I stand in space. Da daragin doon bol Imagine Dragons-ийн Believer гэдэг дуу байгаа. За энэ дууг болохоор би ерөөдөө яг тэмцээн мэмцээнийхээ өмнө сонсож яг өөрийгөө тэгж хайпруулах амар дуртай. Энэ дуун дээр болохоор I'm the master of my sea гэж хэлдэг. Тэр нь болохоор би ерөөдөө болохоор би өөрийнхөө амьдралын эзэн, би өөрөө удирдахч нь гэсэн ерөөдөө утгатай. Тэнгүүд бас яг тэр бит нь айн ингээл сонсонгоот гараад гүүмэрч юм шиг бараал гараал ингээл бүх юм хийж чадах юм шиг тийм амьдралын урам зориг бол амар авдаг. Тэгээд бас ерөөдөө даун байх үедээ эсвэл ингээд яг ингээд өөрийгөө ингээд сэргээх үедээ бол хамгийн их сонсдог дуу. Тэгээд хэр бит мэт мөрөлт таалагддаг. Яг энэ сэна. Хасаг бүр ингээ гараа гүмээ санагдчихаас тээ. За дараагийн дуу нь болохоор Blackpink-ийн Forever Young. За мэдээж миний хувьд болохоор Blackpink-ийн амар том фэн байгаа Blink. Тийм болохоор Blackpink-ийн дууг оруулахгүй байж болохгүй. Тэгээд надад хамгийн их таалагддаг дуу нь болохоор энэ Forever Young гэдэг дуу. Бас анх яг Blackpink дуртай болж хэлсэн үед сонсч исэн. Тэгээд энэ дууг сонсоод баг нэг өдөр зөнгөө тасалдаггүй сонссон баха. Тэгээд stage performance бичлэгүүдийн бүжгийн бичлэгүүдийг нь хайж олоод бүгднгийг нь үзсэн. Тэгээд гэхдээ Blackpink бүх дуун дуртай. Гэхдээ энэ дуу бол яалчгүй сэтгэл үлдсэн. Бүжгийг чаддаг байсан бол би одоо бүжгийг хийж үзүүлмээр л байна. Танч бол Джерал бол YouTube-д үзчихгаа. За, дараагийн дуу нь болохоор Lana Del Rey-ийн Summertime Sadness and энэ дуу болохоор бас 10 жил тахтай их сонсдог байсан. Тэгээд мэдээж 100 цаг болох тий яг тэр үеийн энэ дууг сонсохоор яг буцаад 100 дотцсон юм шиг санагддаг. Тэгээд миний хамгийн дуртай үйлрэл 100 бохгүй юу. Тэгээд яг бороотой өдөр, эсвэл жоохон бүрхэг өдөр энэ дууг сонсоод хэвчих юм бол бүр ингээд бүр амар гоё мэдрэмжийг авдаг. Тэгээд яг тэр мэдрэмжийг авахыг хүсэж байгаа үедээ энэ дууг дахиж сонсдог. Тэгээд бит нь ч гэсэн гоё, ерөнхийдөө бол тэр клип тий ер нь Lana Del Rey гэсэн дээ өөрөө гоё. Ер нь гоё. За дараагийн дуу нь болохоор миний бас нэг дуртай дуучдын артистүүдийн нэг болохоор Drake. Тэгээд сая сүүл гаргасан Certified Lover Boy цонгоос хамгийн их таалагдсан Way Too Sexy энэ дуу байсан. Тэгээд энэ дууны клип нь бас амар funny, амар гоё. Kawhi Leonard гэдэг нөгөө NBA-ийн тоглогч. Ер нь бол ерөөхдөө nickname нь Funny Guy гэдгээр алдартай шүү дээ. Тэнгүүтээ энэ клип дээр болохоор бүр амар cool залуугийн дүрээр тоглосон. Тэгээд тэр бичлэгэн ч гэсэндээ өөрөө дуун ч гэсэндээ өгөн ч гэсэндээ амар funny, амар гоё санагдсан. Ялчгүй classic Drake. Тэгээд энэ дууг бас сая сүүл бүмийн тэмцээний үеэр сонсч исэн болохоор тэр үеийн мэдрэмжүүд яг одоос орж ирсэн. Тэгээд дууны гайхалтай нь энэ юм болоо гэж яг боддог. Дараагийн дуу болохоор Boney M, Sunny гэдэг дуу. За энэ дууг болохоор нилийн дээрийн дуу юм билээ. Би тэгээд анх гарч ирэхэд нь бол мэдчихэегүй. Гэхдээ яг бас 10 жил тахад ингээд Sunny гэдэг нөгөө нэг кино амар солонгос кино амар алдартай болж исэн шүү дээ. Тэр үед яг ингээд найзуудтайгаа цуг киног үзээд энэ дуунд бүр яг дурласан. Тэгээд энэ дууг одоо яг сонсох юм бол яг тэр үеийн 10 жилийн турсан мөрөд санаанд ордог. Яг тийм гоё гин бүр яг
ангираа хамтдаа найзуустайгаа энэ дууг ингээд сонсдог байсан үеийн санаанд ордог. Тийм болохоор ингээд миний зүрхэнд айгүй том орон зэгцэлдэг. Саны одоо яг киноныхны юм хэсгүүдүүд нь тагж байна да. За дараагийн дуу бол The Weeknd Hurtless гэдэг дуу байна. Hurtless яг амар гоё санагдсан. Бит нүртэл ингээд сонсохоор бас амар гоё мэдрэмжүүдийг авдаг. Тони ди үгийг тэйж чаддаг юм аа. За дараагийн дуу бол Amari Sad Girls Love Money. Энэ дууг болохоор яг сүүлийн үед хамгийн их сонсож байгаа дуу гэж хэлж байна. Манай найз энэ дууг хамгийн их сонсчод нөгөө нэг машинд байнга тавиаддаг гэсэн. Тэгээ эхлээд нэг чихэнд наалтахгүйсэн чинь сүүл рүү байнга сонсосоор байгаа. Одоо бүр дагаж дуулаад амар дуртай болсон. Beat meet-н хүртэл ер нь бол нэлийн таалагдсан. За дараагийн дуу бол YO Honae гэж унших уу? Би нэг бас яг яаж уншдгийг сайн мэдэхгүй байна. Энэ YO гэд юу хоёр хүнтэй хамтлан юм билээ Монгол. Техно урсгалын ерөнхийдөө хөгжмүүд гаргадаг. Тэгэд энэ хамтлыг болохоор манай ихч хамгийн их надад танилцуулж исэн. Бид хоёр нөгөө машинтай лагер руу явж исэн чинь оо би нэр ийм гоё хамтлаг болсон шүү дээ гэдээ дуунуудын тавьсан чинь надад амар таалагдсан. Тэгээд яг дуунуудаас нь хамгийн сэтгэлд яг ингээд таалагдсан дуу нөх юм бол энэ хамтлагнаас өөрөө гоё хамтлаг байлаа. Тэгээд энэ дуу нь яг хамгийн их таалагдсан. Ханай. За the last but not least гэд за хамгийн сүүлийнх нь яг ирэм дараал угаасан байхгүй. Тэгээд the sea ethyl гэж унших уу би сайн мэдэхгүй байна. За энэ дууг болохоор бас түрүүн хэлсэнчлэн дуу хөгжим сонсохоор яг тэр тухайн үеийн мэдрэмжийг авдаг нь хамгийн гайхалтай санагддаг. Тэгээд хөсгөлт яг тэмцээнд том тэмцээнд дуусаад явсан болохоор ингээд бүр ингээд бүх юм ингээд сэтгэл тайвширсан, тийм ингээд том юмний ард гарсан тийм мэдрэмжүүдийг авчихсан. Тэгээд тэр аяллалын үед машинд энэ дууг би амар чанга сонсоод амар чанга дагаж дуулж исэн. Тэгээд одоо яг энэ дууг сонсохоор яг тэр үеийн мэдрэмжүүд нэг тийм чөлөөтэй тий яг тийм аз жаргалтай яг тэр зуны хамгийн гоё орой мэдрэмжүүд мэдрэгддэг. Тийм болохоор энэ дуу яг тэр memory тоогоо цаг миний зүрхэнд байнга байх болно. Гэгээ эсэл харах уу бидний сонгосон энэ амрал. За эдгээр 10 дуу болохоор бүгд одоо миний зүрхэн маш тийм special place яг ингээд том орон зай эзэлдэг дуунууд байна. Гэтэе яг аль нь тэр нэг нь нэгт гэсэн дуунууд байхгүй. Тэгээд ирээдүйд гэсэн нэг өөр гоё илүү дурсамжууд бүтээгээд илүү гоё дуун сонсогдоод энэ лист өөшөгдөх бах. Гэтэе яг хоёр одоогийн байдлаар бол энэ бол миний шилдэг 10 дуу байла. За тэгээд хамт байсан та бүхэндээ баярлалаа.